Хоцтой мэдчилгээ Монгол Шүд онлайн радио нийслэл хотод мань 10 цаг 37 минут айлчлаа ирсэн. Тэгэхээр энэ цагт бид оюун даваа таарах болно. Бано? Аа, бан самэн оюун даваа юу? Тийм ээ. За, таны сах өглөөний мэндийг хүргье. Ажил уулсан тавтаа сайн юу? За, яг одоо би утастай мэдчилгээ Монгол Шүд гэдэг онлайн радиогоос тантай холбогдож байна. Өнөөдөр бол Хөрс талтан дэлхийд мэдэлсэн баярт өдөртөө тохиож байгаа юм байна. Тэгэхээр манай радиогоор дамжуулан итгэлийг минь хайраар бөглөж, энэ амьдралыг минь уран зоригоор шагнаж, хайр инэрлэр намаагаа өдөр бүхэн гойжваа, халамжууд хайртай хандаа, гэрэл торгоод мэдэлсэн баярт өдрийн мэндийг хүргэе. Аз жаргал сайн сайхны дээдийг энэ хувь тавиландаа бэлэглэж, гэгэн сайхан орчлон дүргэлж, сайн сайхныг урлаж, алд биеийг минь хайраар гоёж, гэгэн амьдралыг минь өрөөлөөр тэтгэж суугаа. Тэнгэрлэг аавын алдрын дитэм, амин хартай ээжийн амин цагаан сүнийг үргэлжлэл болж, хүний орчлонд ирсэн гэрэлт өдрөө амьдрал төрших хани минь аз жаргалтай сайхан өнгөрүүлээрэ. Төр төмнийхэн төлөө харгун амтгаа өргөж, ажил мэрэгжлийнхэн төлөө ууггүй цэгсэн байчин Монгол ирэх хүн чамаараа хань нүргэлж бахархаж явдаг юм шүү. Сүлт хиймэр нөгөөдөө байж, зорьт сансан бүхнийн ямагт сэтгэлчлэн бүтэж явгай хани минь. Чамаага магадгүй гомдооч, харцсанд чинь гуниг нэг хөдрүүд байдаг бол биднийг аавчлаарай. Энэ үрс, энэ хорвоод, аз жаргал минь химээн санах, алаг бүрсийнхэн алтрын титэм, амьдрал шүтэж дээдлэх цорын ганц бахархал нь болж яваа. Бэндүү сайхан чамаараа бид чинь өдөр бүхэн бахархаж явдаг шүү. Хамгийн сайн аав, хамгийн гайхамшигтай гэгэн аз жаргал минь байдаг чамдан хайртай. Энэ өдрийг чи минь сайхан өнгөрүүлээрэй гэд хайртайхан оюун дэлгэрэх болон алаг үрсийнхэн зүгээс танд төрсөн өдрийн бэлэг болгож аяд дууны бэлэг өргөн барьсныг уламжлахаар бид ийхүү тантай холбогдсон байна. За, тэгээд хайртай гэргийгээс нь болоод инхрийн үрсээс нь танд дараа хурам бүтээлийг зориулсныг хүргэе. Та утсаа барьж угаад аяд дууга хүлээвэн сонсоно. За. Thank you.
Инхри үрсийн тэнгэрлэг сайхан дав. Ирх хонгор айланд минь тассан нөмөр. Энэ амьдралыг минь итгэл хайраар гоёж байгаа. Энэ амьдралын зурганц бахархал минь бахархал минь. Холын холоо шижирдэх алтан нарны цацраг. Хөх октрог үйд нөмрөх шин солонгийн өнг. Хосоор амьдрах тавлингийн үл тасрах хэм. Ханд өргөө гэрийнхэн хоймөрт залрах бурхан. Халамжид хайртай хэн шамдаан. Гэрэлт өрчлөнд мэндэлсэн баяр төдрийн мэндийг хүргэе. Ад жаргал сайн сайхныг урлаж, амьдралын гигийн бүхнийг бидэндээ амсуулах гэж өөрийгөө өмөртөж, цаг ямагт энэ амьдралын сайн сайхныг цогцлоож ява. Тэнгэрлэг сайхан чамаараа үргэлж бид чинь бахархаж явд хэм шүү. Хани минь чиний ажил хөдөлмөр амжилттай, үргэлж зорьсонсон бүхэн тань сэтгэлчлэн бүтэж яваг. Чамаараа үргэлж бахархаж явд хэм шүү. Уул шиг сүрлэг мөтлөө ижийдээ залбирдаг сүсэгтэн, ууч мамглан атлаан ижлийн өгүүлдэг нулимсдаг. Дэлгэр сайхан нут хамагт нь дуулдаг дуучин, дээд язгуур хас нүсэн жинхэнэ монгол авахтан. Чамдаа маш их хайртай гээд хайртай хань хайртай ав оюун даваадаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж, хайртай хань оюун дэлгэрэх болоод алаг өрсийнхэн зүгээс зориулсан хүндэтгэлийн бэлгийг бид ийхүү хүргэлээ. Ингээд оюун даваатайгаа иргэн олбогдъё байна уу? Оо байна. За тэгэхээр халамж таньийнхэн зүгээс болоод инхри хайртай үрсээсэн зариулсан сэтгэлийн аялгауг бид инхүү хөргөлээ. Яг одоо хайртай гэр бүлийнхэн нь биднийг сонсож байна. Тэдэндээ юу гэж хэлэх вэ та? Өөд баярлалаа та нартай. Та нарыг өдрөө болгон харж баярлж хайрлаж бахархаж явдгийг шүү. Миний тулах зэгшүү та нар. За тэгэлгүй яах вэ? За тэгээд өнөөдрийнхөө ажлыг амжилттай дуусгаад тулах цэгүүдтэйгээ ад чаргалтай нэгэн сайхан өдрийг бүтээж хамтдаа баяраа сайхан тэмдэглээрэй. За. За тэгээд төмний төлөө зүтгэх ариун андга та ажил мэргэжилтэн өндрөөс өндөр амжилтыг хүсье. За баярлалаа. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяр тань. За. Утастай мэдчилгээ монголчууд онлайн радио тэгэхээр энэ цагт бид өнөөдөр хорвоод мэдэлсэн баярт өдрөнд тохиож буй оюун даваатайгаа инхүү холбогдож үнэн ч хайртай гэргий оюун дэлгэрэх болоод алаг өрсийнхэн зүгээс зориулсан хайрын бэлгийг бид инхүү уламжлан хүргэлээ. Ингээд оюун даваагийнхаа гэр бүлд амьдралын аз жаргал хорвоогийн хамгийн сайн сайхан бүхний дэдийг хүсэн ирэв.